шүүх байгуулах тухай хуулийн төсөл орж ирж байгаа юм. За энэ юм дээр бол үзэл баримтлалынхын хувьд одоо дэмжиж байна гэж. За ер нь бол бид энэ шүүхийн хараатус бие даасан байдлыг хангах шүүхийг шударга ёсны хөсөмжлөлд одоо нийсж ажиллах талаар нэлээд олон юм жил ярьцгаагаад тэгээ шүүхийн хуулийн шинжилсэн найруулга батлагдаад за шүүхчдийн хараатус байдал хамтын удирдлагын тогтолцоо ёс зүйн хороо өтергө дотоод хяналтын чиглэлтэй асуудлуудыг иргэцэн хувьд зохицуулж өгсөн. Тэгээ энэ хүрээнд одоо манай шүүхийн байгууллага дээр ер нь иргэцэн хувьдаа хэр одоо үйл ажиллагаа явуулахд нийцтэй юм бололцоо боломж бүрдсэн гэдэг асуудал байгаад байгаа юм. Олон жил яригдсан их дуулянтай хулгай, авилга, албан тушаалын гэмтрэгүүд шийдэгдэхгүй байх цаг хугацаа их авч байгаа явдал энэ одоо чухам яг юунаас болоод байгаа юм бэ? Хууль зүйн сайд юу гэдэг үгэнж байгаа юм? Энэ манай шүүхийн байгууллагын юу гэдэг үгэнж байгаа юм бэ? Энэ одоо юунаасаа болоод болохгүй байгаа юм? Энэ дээр нэг тодорхой хариулт тайлбар өгөөч гэж. Нийгмийн сэтгэл зүй хөсөмжлөл бол энэ болж бүтэхгүй байгаад байгаа юмнуудынхаа уг үндсийг тасдах тухай л ярьж байгаа. Тэгэхээр иргэцэн орчны тухай асуудал байгаад байна. Дараагийн нэг зүйл нь бол тэр гэм буруутан хүмүүдэд таарсан ял зэмийн оногдуулах тухай асуудал яригдаад байгаа юм. За гурав дахь ярьж байгаа зүйл бол энэ улс нийгэмд учруулсан хохирлыг нь төлүүлэх тухай л асуудал яригдаж байгаа маа. Тэгэхээр энэ хүрээнд л бид нэлээд анхаарал хандуулж ажиллах зайлшгүй шаардлага байгаад байгаа. Тэгэхээр энэ авилгал за бас тодорхой хулгай нөмрөлтсөн салбар юмнууд их тодорхой байгаад байгаа шүү дээ. Тэгэхээр энүүний дээр толгуурлаад тэр гараад байгаа гэмтрэг элдвүүлсэн юмнуудыг арилгахыг гэвэл цаад иргэцэн үндс нь өөрөө их зүв болох ёстой ма. Тийм учраас миний ойлгож байгаагаар бол тэр өмчийн тухай хууль, төрийн өмчийн тухай хууль, энэ худалдан авах ажиллагааны тухай хууль, энэ хил гайлийн тухай асуудал ер нь энэ төрийн өөрийнх нь шилэн тунгалга байх тухай л асуудал байгаад байгаа шүү дээ. Тэгэхээр энүүнийг одоо ер нь хууль зүйн сайдын хувьд ер нь юу гэж ойлгож энэ иргэцэн шинтэглийн асуудлыг ер нь хизээ яаж оруулж ирж шийдлүүдийг гаргаулах хэрэгтэй юм бэ? Энний цаана дахиад ярихаар зэрэг заяагтмал баялаг дээр толгуурлагдсан хувийн этгээдүүд тэрнийг тойрсон хулгай зилгий шаха янз бүрийн юмнууд яригддаг аа. Тэгвэл эннээс гардаг ард түмний хяналт оролцооны тухай асуудал нэг нөгөө талдаа өрөгөөжөө дээшлүүлэхийн төлөө оролцогч талууд хамтдаа зөв менежмент өртөг зардал боруулахын тухай л асуудал яригддаг. Тэгэхээр энэ тал дээр одоо ер нь ямар бодол юу байна? Энийг бол би бас нэлээ их хүлээгээд байгаа маа. Энэ тэгээд болчихгүй байх энэ юунд байгаа юм гэж. Дараагийн нэг зүйл эрх мэдлийг өгж болдог. Тэр хамаагүй болно. А хамгийн гол нь энэ эрх мэдлэл хуваарлалтын дээр хяналт тэнцлийн тухай л асуудал. За Батмурын их хэрэгч сайд. За бачаргалгын шиний одоо хүнд тавьж байгаа энэ эрх мэдлийг хуваарлахад check and balance-ын зарчим бол маш чухал. Тэгээ нэг хууль тогтоомжоор их нарийн процесстай хөвчлөх хэвээр. Бид өнөөдөр бол одоо яг шүүх байгуулах хуулийг ярьж байгаа. А шүүх эрх мэдэл гэж ярих юм бол энэ өөр их өргөө агуулгатай болно. Өөрөөр хэлбэл олон оролцогчтой мөрдөх алба түүнийг хяналт тавьж нотлохоожуулах ажлыг шүүхийн өмнө аваачиж байгаа прокурорын тогтолцоо хяналттай холбоотой асуудлууд, шүүхийн гаргаж байгаа шийдвэрийн асуудлууд,
шийдвэр гүйцэтгэлтэй холбоотой асуудлууд гэдэг өргөн цар хүрээнд асуудал яригдана. Тийм учраас яг энэ агуулга нь эргэцүүлэн шинтгэлийг цогц харж хийх ёстой таа гэдэгтээ бол би санал нэг байдаг. За ер нь бол ийм үе шаттай одоо энэ асуудлуудыг орох гэсэн бодолтой байгаад байгаа. Ягаад тэр нэг амьсгаагаар хийхээр систем өөрийгөө бас ин хамгаалдаг систем бодитоогоор оршоод байгаа. Тэгэхээр нэгэн зэрэг ийм одоо олон дайсан нэг босгоход дайснууд чинь бол зовлон дээр нэгцчихдэг. Нэг зовлонтой болчихно. Тэгээ энэ альва шинтгэл реформуудыг одоо нураах, үгүйсгэх, зогсоох, гацаах ийм одоо асуудал үүсдэгэ. Тийм учраас би бас өмнө нэрүүгийн процессын үйл дээр хэлжсэн. Энийг би үе шаттай 3 4 хувааж оруулж ирэх бодлогоо гэж яриад байгаагийн цаад нюанс бол бас энэ байгаа. Гэмт хэргийг илрүүлэх гэдэг нь бол илэрч илрүүлэн нууц тал аргаарч илрүүлнэ. За энийг нотлох, баримтын хэмжээнд үнэлэх энэ төвшөндөө хүний эрх зөрчигдөхгүй байх гэх олон асуудалтай холбогдно л доо. За жишээлбэл Англи Саксоны эрх зүйн тогтолцоотой улсуудад та асууж байгаа шүүх хурлууд яагаад их удаан очлоод байгаа юм бэ гэж. Англи Саксоны тогтолцоотой улсууд жишээлбэл анхан шат давах хяналтын шатны шүүхүүдэд хэргийг өмгөөлдөг өмгөөлөгч нь тус тустай байдаг. Жишээлбэл А гэж өмгөөлөгч байлаа гэхэд анхан шатн дээр явж байгаа хэргүүдийг л өмгөөлнө. Б гэдэг хүн бол давзаалт шатны явж байгаа хэргүүдийг өмгөөлнө. Нэг шүүхч анхан давх хяналтын шатанд 3 үе шатанд гурууланд нь өмгөөлдөггүй ийм тогтолцоотой ус байна. Энэ нь өөрөө хэрэг шуурхаа шийдвэрлэхэд нөлөөлдөг. А одоо жишээлбэл би нэг ганцхан жишээ болоход одоо энэ нүүрсний хэрэг дээр хойшлоод байгаа хэрэг дээр хэд нэг хүн нь 20 хэдэн өмгөөлөгч болохгүй. 20 хэдэн өмгөөлөгч нэг дор цуглана гэж ингэж аюу хэцүү. Тэгээ хурал хойшлоод зүгээр хэн шийдвэрлэх тухай хуулийн хойшлуулалт залгадаг гэсэн. За. За, Таштандгийн гамбит